Параметр ёо үзэгчтэй өнөөдрийн сэдвэр бүгд нэрмтх Өзбекстаан улсын Самаркандын автомашины үйлдвэрийн экспортын экспорт харилцан хилцээний дараг Ишмуратов Жахангир оролцож байна. Hello. Hello. Семянов, хүрэлцэн ирсэнд баярлалаа. So first of all, Самарканд автомашины үйлдвэрийн талаар яриага эхлэе гэж бодож байна. Yeah. Ээ. Как ска? Моё имя Семянов, нефтеүрлэгт ориента на машиг талархаж буга илэрхил. Дамайк Ишмураттов Жахингер гэдэг би бүгднайрамдах Хөзбэкстаны Саманкартын автомашины үйлдвэрийн экспорт хариуцсан дарга байна. Манай үйлдвэр Хөзбэкстаны Саманкарт хотноо байрлагдав. Үйлдвэр маань 17 га талбайтай бөл үйлдвэрлэлн 4 га газарт явуулддаг. Мөн нийт 4000 гар ажилтант Самавто үйлдвэр нь анх 1999 онд нэгдэж үйл ажиллагааг эхлүүлсэн. 2006 оноос эхлэн Японы Isuzu Motors, Itocho Corporation-тай хамтран ажилладаг бол 2023 оны 1 дугаар сарын байдлаар үйлдвэр маань нийт 50,000 гаруй автомашин үйлдвэрлсэн бэл өнд автобус, ачааны машин, тусгай зориулалтын автомашин, пикап зэрэг автомашинууд орж байгаа юм. Үйл ажиллагаа үйлдвэрлэлийн явцдаа бид олон улсын стандартыг хэрэгжилдэг тул олон улсын менежментийн стандарт, бүтээгт хөний чанарын хөтөлмөр болон хүрээлэн боорчны аюулгүй байдлын стандарт, түүнчлэн экологийн менежментийн систем зэрэг стандартуудыг дагадаг байна. Бид анхны шатны бэлтгэх цаахэсээс эхлүүлээд чанарын шалгалтын хэсэг хүртлээр үйлдвэрлэлийн бүрэн циглик гүйцэтгдэв. Үйлдвэр маань олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн Англи, Итали, Төвөрг зэрэг улс орны төхөөрөмжөөр тоноглогдсон. Үндэ зэрэгцээд үйлдвэрлэжүү тавирыг хэрэгслүүд олон улсын өндөр чанарт нийцсэн эцсийн бүтээгдэхтүг үйлдвэрлэгддэг. Үйлдвэрлэжүү автомашины гол хэсгүүд болох явх идэнг, шин нэрний компютерэн системийн удирдлагт, экологийн аюулгүй төлшний баг хэрэгцээт чимээ бахта гэдгээр алдартай. Еврота мотор болон бусад идэнг нь Японы Isuzu компанаас нийлүүлэгддэг. Автомат амжилулагч хоропыг нь Америкийн нэгэн улсын Amazon компанийн хол, тормосны систем нь Германны VAG-ийн брэндийн Монголд ортод хэн хэлэгн ин Италийн брисд үйлдвэрийн юм. Үйлдвэрт маань өндөр мэрэгсэн ажилтнууд ажиллаж, ашиглагддаг бод тоног төхөөрөмж үйлдвэрлэлийн дамжлаг зэргийг бүрэн хангадаг. Би өмнөд орцсончлон манай үйлдвэр хэд эдэн цехээс бүрддэг. Бэлтээ цехэд кузвын хэсгүүд хийгддэг. Дараа нь тус хэсгүүд нь автомат робот гагнах цехээр дамждаг. Энэ нь гагнуурыг өндөр чанартай цэвэр гүйцтэх боломжтой болгодог. Цаашлаад бодох, угсрах зэрэг шат дамжлагаыг гүйцтгэснээр бүтээгдэхүүн чанарын шалгалтын эцсийн төвшөнд ордог. Чанрын шалгалттай хэсэгт мэрэгжлтнүүд нэг бүрчлэн бүх хэсгийг шалгаж, торшиж үздэг. Жишээ нь, тормос, гэрэл гихмэд. И э, выходит на парк готовой продукции. Тана шин дөр түрхийг харуулх үе. Үтээл цаг хугацаа байгалийн хүчийг давх үе. Шийдхэт төвхтө асуудал хариулт олддох үе. сэнтөрчлэг олол дамжилтудаас өөрийн автодүшгүү байтлаа олж авахгүй. Хитгааргу төсөөлөл бий лээ олохгүй. Чандрас ихл найдвар би болох үү Мөн сүлжээ үрдэн үнлэгдэж эхэлхэд зөвл дараагийн төвшөнд хурж хүмүүсийн өдөр тутмын амьдралд хөв нэмэр болголно. Хөв нэмэр үн цэнийг бий болгодог. Сам авто. Та япони эсүзү компани талар дордлаа. Эсүзүтэй хамтарч ажиллах болсон шалтгаан юу байсан бэ? Эхлээд 90-аад 1999 онд бид үйлдвэрлэх эхлэхдээ Туркийн түнштэй хамтардаг байсан. Тэр үед үйлдвэрлэлийн тоо өнөө шиг тийм их байгаагүй. Тэгээд 2006 онд үйлдвэр маань Исузу моторс компантай хамтарч холсон юм. Бидний мэддэж байгаагаар Исузу компаний бүтээгдэхүүн нь чанарын хувьд олон танигдсан, өндөр чанарын стандартад нийцсэн тул хамтын ажиллагаа эхэлсэн. Өнөөдрийн байдлаар Японы хамтрагч нарын хувьцаа 26% эзэлдэг бол Исузу компани 13, Иточуу компани мөн 13% эзэмшдэг. Босод 23% гүзбекстаны Асака банк удирдлагын 51% узатопром эзвшдик акци. контролн пакет акци. Таговорын хүнд нөхцөл болон зэвэрдэггүй байх технологихоо талаар та илүү мэдээлэл өгөөч. На заводе внедрена э мана үйлдвэрийн үйл явцад автомашины их бээ кусви хөрсөн катафрезийн боловсролт гис систем нэвтэрсэн. Автомашиныг биеийн бүх хэсгийг катафресийн хэрсэн корейсын эсрэг боловсруулалт хийснээр эрсдэс цагаурын нөхцөлд төсвөртэй коосвик үйлдвэрлэх боломжийг олгов тог. Энэхүү систем нь коосвик бүхэлд нь 13 гаруй тусгай зориулттай ванд шатараалтад дүрдэг. Эхлээ тос арилгах, фосфоржуулах, хөрсжүүлэх хөлдлүүдүүдийг хийдэг гэрэм онцлогтой. Самаахтын бусад үйлдвэрлэгчтээс ялгарах давуу тал нь юу вэ? Тэгвэл 17-р глэд ээ манай үйлдвэр орч хүйн шилдэг тоног төхөөрөмж өндөр мэргсэн ажилтнууд ажилтгаас гадна өмнөх хил хэлсэнчлэн үйлдвэрлэлийн систем технологи зэрэг нь олон улсын стандартад нийцсэн баталгаатай тул чанартай бүх цагуурын нөхцөл байдлыг тохирсон ийцийн бүтээгдэхүүн үйлдэрлэдэг. Бид бүтээгдэхүүнээ зөвхөн дотооддтой захиалт нийлүүлэхээс гадна гадны захиалт амжилттай нийлүүлдэг. Энэ донд халуун болон хүйтэн цагуурын нөхцөлтэй улс орнууд багтдаг. Mm -hmm. So uh, one of the major problems манай улсын хоолд толгомдож байгаа томоохон асуудлуудын нэг нь замын төгжрэл. Замын төгжрэлийг бууруулахын тулд мэдээж хэрэг нийтийн тээврийг хөгжүүлэх хэрэгтэй ч одоогор галт тэрэг, эсвэл метро байхгүй учраас нийтийн тээврт автобус л үйлчилж байна. Тэгтэл автобусны хөдөлсөн муу байгааг та мэдж байгаах. Бид хэрхэн энэ асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй талаар таны бодлыг сонсё. And insufficient. So what do you think we should improve our public transportation condition? Ну, а проблема загруженности зами хэд ачаалл тгжрил бол зөвхөн Монгол улсад гэлтгөө олон улсад тулгарч буй асуудал. Бидний үйлдвэрлэсэн автобус өөрийн хэмжээнийхээ 8 м-ийг ачаар зөвхөн төв замдаагүй гэлтгөө нарийн болон туслах замуудад чөлөөтэй явах боломжтой. Мөн маневр хийх чадамж эргэлтийн 6 м-ийн радиус нь игнэ солих эргэлт хийхэд бусад игнээний тэврийг хэрэгслүүдэд хүндрэл учруулж, зам хах асуудал өсдөг. Самар хафт компани хоод Монгол улсын засгийн газртай хамтарч ажиллах тал дээр ямар байр суурьтай байгаа вэ? Import what is and how about the incorporation with the government with your company? Би өнгөрсөн году, 2022 онд Монгол улсын зөв манаулсад Монголын төр бизнесийн төлөөллийн элчлэн үер Бид дурсдин компанийхаа танилцуулгыг хийж үйлдвэрийнхээ чадамжийг танилцуулсан. Улмаар Монголын үндэсний хөдөлთა аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгчтэй уулзалт хийж хідэдиудаа Монголд ирсэн. Монголын үндэсний хөдөлთა аж үйлдвэрийн танхимын дэмжиглэгтэйгээр нийслэлийн засаг даргын тамгын газарта уулзалт хийж автобус үйлдвэрээ танилцуулсан. Тус уулзалтын үеэр Улаанбаатар хотын нийтийн тээврийн шинжилгээний талбар хилэлцэж 2 ширхэг Эли 60 маркийн автобусыг Улаанбаатар хотын онцлог цаг уурын нөхцөл байдалд нийцэх зэргийг туршиж үзээр тохирсон. Ингээд манай байгууллагын удирдлагыг зөвшөөрснөөр Монгол улсад тусгаалan зориулсан тоног төлөлт 2 ширхэг автобусыг энэ оны 1 дугаар сард Монголд авчирч 2 сараас эхлэн одоо хүртэл нийслэлийн нийтийн тээврийн шигм төршилтээр явуулж байгаа. 2 дугаар сард Монголын үндэсний хөдөлთა аль жүдвэрлийн танхимын байранд автобусыг нийслэлийн тээврийн газар хүлээлгэж өгөх ёслол болсон. Тосарх хэмжээндээр said нийслэлийн засаг даргын тамгын газрын төлөөлөл, нийтийн тээврийн төлөөлөл болон автобус баазын төлөөллүүд оролцсон. Тэгээд нийслэлийн засаг даргын тамгын газрын зөвшөөрөлтэйгээр Улаанбаатар хотын нэг автобус баазанд хөлөөлөгж үгсэнийм AC автобус биллиперид нэг домой из автопарков города Уланбаатар. Манайс хотод тааштай автобусыг зөвхөн импортлоод зогсохгүй үйлдвэрлэгч болох хэрэгцээ шаардлага байгаа шүтэ. Монгол улсад автобусны үйлдвэр барих талаар та ямар бодолтой байна вэ? А өнөөдрийн өдөр бидний предприятие Монгол улс төрөө өрсөлдөөн түншүүдтэй хамтран Казахстан, Азербайджан улсуудад өгсөрөх үйлдвэр байрсан. Мөн одоо Кыргыз улсад өгсөрөх үйлдвэр байрхах ажил явагдаж байгаа. Өгсөрөх үйлдвэр барих нь улс орон дотоод олон давуу талуудыг бүрдүүлдэг, нэгт ажлын байр бий болгох, хоёртын нэн шаардлагатай бүтээгтүүнүүдийг дотооддоо үйлдвэрлэх юм. Хэрвээ өгсөрөх үйлдвэр барих санал ирэх юм бол бид судалж үзээд байгуулах боломжтой гэж харж байна. Ну, так как у нас производственная мощность заполнена, то есть мы в год производим около пяти тысяч единиц всей продукции. Дополнительные производственные площадки. наше моё мнение именно такое вот создание вот преимущество создание uh, сборочного uh, сборочной линии uh, у вас в Монголии. Угу. А маш олон улс орнуудтай хамтарч ажилдаг гэж хэлсэн. Тэгвэл замын төгс хэрлийн асуудлаа амжилттай шийдвэрлсэн улс орнуудын жишээ нэс хэлж өгөөч. А. is Хэрэв бид одоо автобусууд болон үйлдвэрлэлийн талаар ярьж байгаа бол манай улс 3 жилийн турш 50000 тоо ширхэг тээврийн хэрэгсэл үйлдвэрлэсэн. Одоог хүртэл үйлдвэрлэлийн явц ачаалттай байгаа. Иймээс өсөрх үйлдвэрийг барих хүсэлтэе улс орондоо байгуулах нь үйлдвэрлэлийн ачааллыг тэнцэржүүлэхэд дэмжлэгтэй. Монгол Улсад үйлдвэрлэлийн талбар байгуулах нь манай талаас шаардлагатай эд анги тоног төхөөрөмжөөр ханган алил тал талда харилцан ашигтай хамтран ажиллах боломж бий болно. Мөн үйлдвэрлэх дагад дид бүтцүүд бий болно. Энэ нь улс орны хөгжилд чухал алхам болно удобно да их то своих. Exactly you said, um бид чэрэг нийтийн тээрийг хөгжүүлэхийн тулд автобусник хүртээмж чухал. Тэгхтээ үнээс гадна тав тухтай байдал, цэвэр цэмтгэр байдал гэдээ босод хүчин зөвлөөдч бас байгаа шүү дээ. What do you think about this side? Да, туужсан туш ту я сейчас сказал. Хэрвээ бид энэ суудлын хүрээнд автобуснуудын талаар ярих юм бол тээврийн ачааллыг бууруулах зорилгоор тусгай игнэ гаргах Автопостын таг нэмэгдүүлснээр хоорондох зай багасга. Мэдээж автобус тусга игнэгээр хурдан зорчиж, хоорондох зай нь ойрцооноор зорчигч удаан хүлээхгүй. Чанартай тогттой автобусаар зорчсноор иргэд заавал ховын машинаар явахыг ирмэлцэхгүй юм. Энэ нь шат дараатаагаар замын ачааллыг бууруулна. Монгол улс шиг өвлдөөх үйдэн газарт автобусны ирэх хоорондын зай ойр байх нь чухал асуудал байгаа юм. Зорчигч хүүдний нөхцөлд гадаа удаан олон цаг автобусыг хүлээх ихсдэлтэй. <coughs> So uh, in our so, Hisam aft kampano dogoro niite hit orchimtooni avtobus exportelsen baga ve. Mine sai khelsenchlen ay togta <coughs> avtobusni toog nimekh, irekh horondiin zaig basakhn niit niitiin tevrere zorchokh sonirokhl iregdiin dund igsen. Uchirn khurdn naidvurtai togta oerstiin och gazar ta khurekh bolomj birdekh. Хэрвээ манай үйлдвэрлэж буй олон төрлийн тээври хэрэгслийн дундаас яг Улаанбаатар хотод туршилтаар явж буй SAS L60 маркийн автобусыг дангаар авч үзэх юм бол бид 2017 оноос эхлэн экпортыг эхэлсэн. Бид Казахстан, Азербайджан, Туркмен болон бусад Төв Азийн улс орнуудад нийлүүлсэн. Энэ дундаас Казахстан улсын Алматы хотод 1000 гаруй ширхийг нийлүүлсэн. Өнгөрсөн 2 дугаар сард Хоёр <hoyer> автобус Монголын үндэсний хөдөлთა аж үйлдвэрийн танхим болон нийслэлийн засаг даргын тамгын газар таа хамтран Улаанбаатар хотод цагуурийн нөхцөл байдлын талаар туршилт хийсэн шүү дээ. Энэ туршилтын үр дүн ямар байсан бэ? Энэ талаар илүү ярилцъя гэж бодож байна. Мм. Эх гэж хэлсэн рань феврале була uh, при. Тийм ээ хоёр сард <hoyer> Монголын үндэсний хөдөлთა аж үйлдвэрийн танхим, нийслэлийн засаг даргын тамгын газрын нэмжлэгтэйгээр манай хоёр автобусны танилцуулах арга хэмжээ болсон. Мондэр Улаанбаатар хотын нийтийн тээврийн автобазад 2 автобосыг торшилтар явуулахар хүлээлгөө гсэн. Одоо хүртэл автобоснууд өдр болгон Улаанбаатар хотын нийтийн тээврийн шугамд зорчигч тээврийн үйл ажиллагааг 1 өдөр чалгахсг гүцэтгэж ирсэн. Мөн тус хугацаанд манай 2 инженер автобазад байрлан өдөр тутам хянаж, дэмжлэг үзүүлж ажилласан. Нам сарын хугацаанд олон нөхцөл байдал таарсан. Жишээ нь хасах 35 градус 100 нэмэх 30-35 градус хурсан. Туршилтын үйл ажиллагааг явуулсан автобус бааз автобуснуудыг өндрөр өнэлсэн. Түүнчлэн энэ хугацаанд автобуснанд ямар ч хэвдрэл гэмтэл гараагүй. Зөвхөн сервис үйлчилгээ игцсэн. Энэ данны момент проходит успешно. Шам автокомпани хитийн төлөв. Тэр дундаа Монгол улстай хамтран ажиллах хитийн төлөв хэ талаар та мэдээлэл өгч. Нийслэлийн захиргааны тамгын газараас тендер зарласан гэж дуулсан. Боломжтой бол бид мэдээлтэд танилцаж тус тендерт оролцох хүсэлттэй байна. Тендерийн шаардлагат танилцаад автобусыг угсрах үйлдвэр байгуулж эндээс нийлүүлэх эсвэл бэлнээр нийлүүлэх зэргийг судалж үзнэ. Манай автобуснууд Монгол Догт мэдхгүй брэнд биш. Учир нь 8 сарын хугацаанд явсан туршлагатай. Бид Улаанбаатар хотын нийтийн тээврийн шинчлэлт өөрийн гэсэн хувийн нмрэ ороллно гэдэгт их найдаж байна обновление общественного транспорта Уланбаатары. Хм. Танд баярлалаа. Өрсөн тань маш их баярлалаа. Зогчтой өнөөдрийн сэдвээр бүгд наймтай хөдцвөг стан уусын Самаркандын автомашины үйлдвэрийн экспорт харилцан хилцсэн дараг Ишмратов шаховгэр арилцлаа.